Тэгэхээр энэ 7 оногт улсын их хурлын чуулганд төр завсарлаа. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд бас чамгүй олон хууль тогтоолын төсөл баслаа гэж энэ нөгөө талдаа төсөв эдийн засгийн хувьд бас олон сорилт бэрхшээл байлаа тийм ээ. Энэгийн хувьд бас та бүхний хувьд ямар стратегитэй ажиллав? Хэрхэн одоо энийг даван туусан гэж дүгнэж өөртөө хэвд? Тийм за тэгэхээр ер нь энэ амаргүй 4 жил байлаа да. Эдийн засгийн хувьд ч тэр нийгмийн одоо хөгжлийн хувьд ч тэр нэлен тийм нэг сорьсон ийм дүрмжил боллоо. За эхний 2 жил нь одоо айхтар цар тахалтай. За ер нь тэр үед бүх боломжуудаа энэ одоо цар тахлын эсрэг иргэдийнхээ эрүүл мэндийгч тэр за мөн эдийн засгийнхаа бас доктортой байдлыг олж авахын төлөө. Гэхдээ энэ хоёр асуудлыг алиг нь ч одоо юудын өртөнд тавилгүйгээр ноцрол өгөө ер нь яг ижилтэгш авж явахыг чармаасан. Тэгээ им одоо эхний 2 жил байлаа. За арамсалтай нь яг үргэлжлээл энэ дэлхийн геополитикийн асуудлууд бол бас дараагийн томоохон одоо өсрөө сорилт байсан им дөрөв жилүүд боллоо. За их 2022 оны төсөв дээр бид одоо бас баггүй хэмнэлт хийж чадсны үр дүнд за мөн эдийн засгийн мөн одоо тогтворж байгаа бас эхний үр дүнгууд гарч эхэлсэн. Ингээд нэг их 80 дөрвөөр бид алдагдлаа бууруулж чадсан им жил болсон. За 2023 онд одоо сүүлийн баг одоо 30-аад жил шүү дээ гараагүй ийм эдийн засгийн үр дүн гарсан. Тэрний үүгээр гэхээр төлбөрийн тэнцэл Монгол улсын төсвийн тэнцэлээр хоёулаа зэрэг эрг гарсан үр дүн юм ба. За тэгвэл 2024-25 онуудыг энэ эдийн засгийн тогтворжилт, энэ эдийн засгийн өсөлт, эдийн засгийн одоо төлбөрийн тэнцэл төсвийн энэ эрг үр дүнг айл өрхөд иргэн бүртээ одоо үргэх ийм жилүүд болно гэж ингэж харж байгаа. Энэ 4 жил одоо 1990 оноос хойш засгийн газрын үр төлбөрийг төлөх хамгийн өндөр хуваартаж ирсэн. Энэ хугацаанд бид нийтдээ 14 их 80 төгрөгийн урт хугацаатай өнгөлтэй зүйл болон бондын төлбөрүүдийг төлж амжилттай барагдуулсан. Хэрвээ одоо эдгээр одоо зөлүүдийг одоо төлж барагдуулаагүй бол за Монгол улс одоо дампуурлаач зарлах ийм одоо том эрсдэл бидний одоо гадна байсан. За гэсэн хэдий ч одоо шат дараатай хатуу бөгөөд оновчтой арга хэмжээнд авсны үр дүнд засгийн газар гадаад үр төлбөрүүдээ одоо бүгдийн хугацаанд нь төлж барагдуулж зэлжих зэрэгллээ одоо хамгаалж чадсанаар засгийн газар төдийгүй хувийн хвшлийнхнийхээ одоо тэнд учирж болзошгүй эрсдлийг одоо хамгаалж чадсан гэсэн үг. За тэгэхээр нөгөө талдаа бас зарим эдийн засгчд бол одоо эдийн засаг сайжирж байна, экспорт нэмэгдэж байна тий. Энэ бол зөвхөн уулуурхатай хамаатай зүйл ээ. За гэвч энийгээ дагаад манай төсөвт хилээд байгаа нь өөрөө маш том эрсдлийг дагуулж байна. Бид нэр эдийн засгаа олмол хэврэг болгоод байна гэсэн ийм шүүмжлэл яваад байгаа. Энд дээр та ямар тайлбар? А зөв зөв. Нантай санал одоо нийлж байна. Гэхдээ бид эдний иммуний эсрэг одоо бас төлөвлөгөөтэй хугацаад харамж авч байгаа шүү дээ тий. Тэр мэнь юу вэ гэхээр энэ шин сэргэлтийн бодлого. Бид алсаар 2050 гэж харж байгаа. За тэгвэл тэрний наан бид нар одоо эдийн засгийн сэргэлт хийх хэрэгтэй. За энэ дотор одоо бид 6 чиглэлээр одоо сэргэлт хийх ёстой гэдэг ийм хөтөлбөрөөр хэрэгжүүлж эхэлсэн байгаа. За энэ 6 зүйл маань одоо жишээ нь эрчим хүч, аж үйлдвэр, за хотод өгөн тэнцвэртэй хөгжил, за бонтын сэргэлт гэдэг. За яг энэ эдийн засгийн агуулгатай энэ одоо 6-аас энэ 4 сэргэлт бол яг таны хэлж байгаа эдийн засгийг төрөлжүүлэх суур асуудлаа шийдэж байгаа байхгүй юу? Уулуурхаас хамааралтай болцсон зүйл бол энэ 4 жилийн асуудал биш байхгүй юу? Энэ 4 жилийн асуудал биш. Энэ сүүлийн 20 жилийн асуудал болсон. 2000 оноос хойш бид одоо 1.6 жилийн настай засгийн газрууд байна. Одоо бодлогын доктортой байдал болон энэ залгамт чанар байхгүй. Ерөөсөө л ингээд уралдаал төсвөд хэлэлдэлэлдэлэл явж ирсэн байгаа. За тэгээ сүүлийн 4 жилийн хувьд бол одоо бид түрүү хэллээ тийм ээ. Үнэхээр одоо сорилтын маш хатуу юм 4 жил байсан. Тэр эдгээр 4 жилд одоо бид нэгдүгээр зорилго төсвөд хэлэх биш юм байна. Энэ хугацаанд одоо нийгмийн эдийн засгийн энэ одоо алдагдлыг одоо бууруулах, энийг нөхөх улмаар одоо эдийн засгийн өсөлтийг бий болгох төлөв одоо энэ манай төсвийн бодлого явсан гэсэн үг тийм. За энэ хоёрдны засгийн газрын зүгээс хэрэгжүүлж байгаа бас нэг төсвийн шинжтэй бодлого нь бол одоо иргэд бизнес эрхлэгч рүү гарах зээлийг дэмжиж одоо хүүгийн татасыг төсөвдөр суулгах энэ алхмуудыг хийгээд байна тий. Энэ ер нь хэрэг үр дүнгөө өгсөн бэ. Тэгээ энэ бол маш сайн үр дүнгөө өгсөн. За өмнө нь бол одоо жишээ нь жижиг дунд үйлдвэргээд бүр зээлийнх нь их үсвэрийг тэр чигээр нь тавьдгуйсэн. Одоо юу гэдэг нэг 14-ний зээлийн их үсвэрүүл одоо 14-гөрөл 10 хүнд очино. За тэгвэл 14-ний хүүгийн татаас тавьснаар 100 төгрөг
одоо эзэнтэй очиж байна гэсэн үг. За дээрэс нь энийг нэг хуучин шиг төрийн байгууллагаар одоо жидүнд үйлдвэрлэлийн сангаар ч юм уу тийм биш мэрэгжлийн байгууллагаар мэрэгжлийн байгууллага өөр эрсдлээ хүлээгээд хинж яаж одоо зээлдүүлэх үү гэдгээ шийдээд эргээд одоо 100% одоо их усруудыг буцаан төвлөрүүлөгч байт юм уу тийм үү? Өөрөлдөө засан төр өөрх эрсдлийг одоо мэрэгжлийн байгууллага банк руу шилжүүлснээр энэ маань одоо үр дүн хэд дахин илүү очиж байна гэсэн үг. За тэгэхээр энэ жилийн тухайд яг энэ сонгуулийн дараа бас инфляц маань буужин тухай ханш дээр дарамт ирэхүү гэсэн ийм хүлээлт бас таамаглалыг зарим эдийн засгийн төвшүүлж байгаа. Одоо өөрөөр хэлбэл төсөв ингээд анхаасан. За нөгөө талдаа Монгол банк ч гэсэн бодлогын хүүгээ 2-1-ээр бууруулчлаа. Ийм учраас бас ингээд төсөв инфляц бол өсөх нь л гэсэн ийм зүйл харагдаад байна. Төв банк энийг судлаагаа би сайн хийсэн бол хүүгд ингэж харж дээ тийм. За ер нь бол одоо 2 жилийн өмнөхөө бодох юм бол инфляц бас тодорхой хэмжээнд бууж ирж нэг орондоо донд орлоо шүү дээ. Өөрөөр хэлбэл төв банкны яг зорилтод ийм депозитонд орж ирсэн гэсэн үг. Тийм учраас төв банк бодлогын хүүгээ буурсан болов уу? За гисэн хідэж одоо бид 2019 оны хэмжээнд очтлоо буурах байгаа шүү дээ. 2019 онд санджаа бол 6% дээр өссөн байсан. За одоо ингээд 10 11% тий. Энэ бол бас л одоо хүртэл мөнгөний хатуу төлөв бодлого одоо хэмээр өрлжжсээр байна гэсэн үг. Тэгэхээр 10% 13% дээш одоо орчимд ингээд байгаа бодлогын хүү бол тэгтлээ одоо инфляцийг би алдах төвшөнд бодлогын хүү зөөлрөг байгаа. Тийм учраас одоо үгдийн бодлогын хүү энэ төвшөндөө байхад инфляца буцаад алдчих эрсдэл бол би байхгүй л гэж харж байна. Цаа баярлаа. Өдөгчтэй манай өнөөдрийн зочноор сангийн сайд Жавхлан оролцлоо.